Ханиад камерын дэвшлэнд өрцөн үед кагуцэл бидэнд туслахаар ирлээ. Өвчин эхлэх болон хожуу аль ч үед эмчилгээний үр дүнтэй. Насан туршид болон 3 стейшнэсний бүх хүүхдэд хэрэглэнэ. Кагуцэл. Golden Plum. Арттай, чацарганд, байгалийн поливитаминд дархлаа сэргээх шүүс. Дараа төлбөр төлжилгээний багцууд шинжлэгдэж, бүртгэлийн хураамж, барьцаа төлбөр пэй төгрөг боллоо. Unitel. Дараа төлбөр төлжилгээний багцууд шинжлэгдэж, бүртгэлийн хураамж, барьцаа төлбөр пэй төгрөг боллоо. Unitel. Зорж. За үзэгч та бүхэнд өрөөмөдийг хүргэе. 2018 оны 10 дугаар сарын 24-ний өдрийн 5 гараг Улаанбаатар хотод оройн 18 цаг тэг 3 минут болж байгаа юм байна. ТВ телевизийн 1-р сугараад FM 103.6 дэлгүүрээр хамтарч цаг үчит Монгол комментиг орон даяар түгээн. ТВС Монголиа пэйж та бүгдийн санал бодлыг дэлхийн үнцэг болон бүрээс орон зайг үл хамааран авч цензургүй дамжуулахад бэлэн байна гэдгийг тодтогъё. За би бас өнөөдөр ойрын хугацаанд ер нь эфир давж байгаагүй. Өнөөдөр бас ганц 2 минут давж орлоо. Та бүгдээс хүлцэл өчий. Найруулагч угаасаа бидэнд бас олгогдож байгаа. Эфирийн боломжтой хугацаа бага байгаа гэдгийг сануулж хэлсэн. Нэг 40 орчим, за 90 40 дотор л минут байх юм шиг байна. Гол асуудлаа товч өгөө тодорхой сайхан ярьж хараад гэдэг л үүргийг өгсөн. За тэр дагуу байх гэж хичээж ирмэлзье. За өнөөдөр яригдаж байгаа гол асуудлуудыг үзэгч та бүхэн бас өөр өөрсдийнхөө холбогдох их сурвалжуудаас мэдээлэл болгоод авч байгаа бах. Монгол бол албан ёсоор дэлхийн нийтэд хулгайчийн орн болжээ гэдгийг баталсан үйл явдлууд байна. Банкнаас идсэн, уурхаагаас идсэн, улсаас идсэн, засгаас идсэн, утаанаас идсэн гэдэг ийм бүлэг одоо маа хулгайчдын асуудлыг өнөөдөр мэдээллийн сайтууд баггүй дэлгэж байна да. Их хурлын гишүүд нь жижиг дундын зээл гэж аваад иддэг. Эрхэм төрийн түвшээд нь уурхаагаас хил давж иддэг. Утаанаас 500 тэрбумыг гэж шүү дээ. Агаарын бохирдлыг бууруулах чиглэлээр хийж хэрэгжүүлсэн ажилд 2008 оноос хойш хийсэн шалгалтын дүнг танилцуулахад энд 500 гаруй тэрбум төгрөгийн зөрчил илэрсэн гэж. 24 албан тушаалтанд холбогдох хариуцлага тооцоолохоор Монгол Улсын ерөнхий сайдад хандсан гэж. Ингээд энэ асуудлууд бол үндсэндээ Монгол бүр гудамжнаас төрийн ордон хүртлээ төрийн эрх барих дээд байгууллага хүртлээ үндсэндээ хулгайчийн орон болж байгаа гэдэг олон улсын дүгнэлтийг авч байна. Бүх төвшөндөө Монголд идэж болох бүх хэлбэрээр иддэг хулгайлдаг гэдэг хандлагыг өнөөдөр би үзэгч та бүхэнтэйгээ санал оролцоон дээр чинь түшгэлж ярилцъя. Би хилмигдүүлж дэгсдүүлж болно. Айлд болох баримтад түшгэлж дуулгах гэсэн бодолтой байгаа. За андад өөр нэмэхээр зүйл байвал за баг байгуул тэгээд одоо шууд сонсоо юу дөө. За тэгээ тий. Эфир баг сайн. Яг гарцсан байхгүй. За өөрөө хэлж. Монгол комментэд нэгтгэе. За энэ өдрийн дугаарыг ивент итгэж байгаа Golden Plum-ийн хамт олонд нэвтрүүлгийнхэндээ баярлалаа гэдгийг хэлье. Амны цангааг минь тайлдаг эрүүл мэндийн цэвэр ундааж үсээр ивент итгэж оролцдог чинь талархаж байгаа гэдгээд болгочих. За ингээд асуудалд орно. За Монгол Улсын ерөнхий сайд хуралс өгөх дөнгөж саяхан өргөсөн тангарахтаа үнэнч байж Монгол орныхоо төлөө ард иргэдийн хамгаалалтын тайван байдлын төлөө амбие зориулсан цагдаагийн ахлагч Бат сайхан талигчийн гэр бүлийнхэнд нь 2 өрөө байрны түлхүүрийг гэрчлэгээнийх нь хамт гардуулж за өргөөгөрийнх нь үүдэ хомирт нь хадаг уйж үхэлсэн ийм үйл явдлын гэрч болж залууцгком мэдээлэл бэлтгэсэн байна лээ. За хид хідэн асуудал энэ үеэр яригдсан. За хурц ерөнхий сайд хүүхдүүдэд нь хандж хэлсэн байсан. Танаа бол жинхэнэ зэрэг байсан, их оронч байсан. Аавараа бол үргэлж бахархаж яваараа гэдгийг за талигчийн 4 хүүхдэд дайж хэлсэн байсан. За ар гэрийнх нь хүнд бас энэ байрныхын түлхүүр гэрчлэгийг гардуулж өгж байгаа агшныг залууцгком нүр хуудсан дээр буулгаж амжсан байна лээ. За талигчийн ар гэрийнхэнд орон сууцны асуудлыг засгийн газрын хуралдаанаар өнөөдөр шийдсэн юм шүү. Шуурхаа шийдвэрлээд яг ингээд өдөөс хойш одоо сонгоо архын дүүргийн 6 дугаар хороонд байрлах очир хотгонд 60 м квадраттай 2 өрөө байрны гэрчлэгийг гардуулж өгж байгаа юм байна. Ингээд энэ том хүүд нь засгийн дэргүүн захиасаа загсан. За танаа бол жинхэнэ эх оронч хүн байсан. Ааваараа байнга бахархаж яваараа. Жинхэнэ цэрэг байсан юм шүү гэж хэлээд за хатуужилтаа сайн эр хүн болж өсөхийг нь хүссэн байсан. За ер нь энэ үеэр бас нэг асуудал яригдсан юу юм гэхээр зэрэг за энэ үйл явдлынх нь зургийг бас үзэгч та бүхэнд би ингээд дамжуулаад харуулж байгаа. Ер нь Монголын төр үнж зүтгэсэн иргэндээ ээлтэй байдаг ийм зарчмыг энэ засаг бүрэн эрхийнхээ хугацаанд бол баримтлаж ажиллана гэсэн мэл. Хэн байх нь, ямар албан тушаалтай байх нь, гарал өгсөн ямар байх нь огт хамаагүй. Төрдөө үнэнч өргөсөн тангарахтаа үнэнч байсан үйл хэрэг эр зориг болгоныг Монголын төр үнэлнэ л гэсэн байсан. Товчхондоо.
За энэ үйл явдлыг бас өнөөдөр залуу.com гэрчилсэн байна лээ. Энэ мэдээллийг би бас нүүр удснаас нь дуулгыг гэж бодсон. Үнэхээр харамсалтай. Энэ өнгөрсөн үйл явдал бас олон цагдаагийн албаагчдын сэтгэл зүрх хэмтрэх шиг болсон. Олон ард иргэдийн бас үүрэг хариуцлага ухамсарт нь бас ийм шууд очсон мессеж мэдээлэл байх шиг бол. Нийгэм хариуцлагаж байгаагийн илэрхийлэл бас олон жишээ салбар дээрээс харагдаж байна. Залуу.com өнөөдөр бас энэ анх болт Түмэн жаргал нарын хуримыг гэрлэх ёслолын ордноос лайв хэлбэрээр шууд дамжуулсан байсан. Баянголын гэрлэх ёслолын. Баянгол дүүргийн гэрлэх ёслолын ордонд үнэхээр бас нэг мөрөөдөл биелдэг юм гэдэг нэг нэвтрүүлэг манай телевизээр гардаг шүү дээ. Ёслол биелж байна л. Хогтууж амьдралаа залгуулдаг байсан энэ аль үндсэндээ эцэг болж энэ гэрийн багныг тулж тооныг үргэж яваа эр хүний нийгэмд харагдсан ийм илэрхийлэлээр л амьдрал нь эргэжлээ шүү дээ үндсэндээ. Тэгээ энэ үйл явдлыг бас залуу.com лайв хэлбэрээр бас нийт дамжуулсан байсан. Үнэхээр бүр хилээд барахгүй юм багталтай үйл явдал болж байна. Энд чи одоо мөрөөдөл нь байсан шүү дээ. Үндсэндээ мөрөөдөл нь байхгүй. Эхнэрээ би хормын хувцсамсуудыг харах юмсан л гэж боддог гэсэн. Эцэг өвгүүдийн асааж бадраасан галыг Одоо ингээд мөрөөдөл нь биелжлээ шүү дээ. Бүгдээ баяр үргийн сайхан цаашлаад одоо илүү төлөвтэй байгээ сайхан суугаараа манай Батар хоёрын мандуу Батарчны төсний бичлэг шигээр хадуулж бас. За бичлэг ингээд цаг гарангийн бичлэг байлээ. Би одоо 40 минутынхаа аль хугацаанд нь бүгдийг үзүүлнэ гэж байхгүй юм чинь. Боломж байвал үзэгч та бүхэн залуу.com руу ороод энэ бичлэгийг үзээрэй. Маш халуун дулаан уур амьсгал анзаарагдана. Нийгмийн маш гоё гэрэл гэгээтэй эерэг өнцөг бас эндээс ажиглагдаж. Яагаад би энийг үзүүлээд өнгөрөх өдөр яагаад тэр хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн хормой хийсэн бичлэгийг үзүүлээд байгаа гэдэг өөрөө ийм залуучуудын давлгаа нийгэмд одоо юу гэдэг сөргөөсөө илүү зонкож эхэлж байгаа юм байна гэдэг хандлага дээр л би орцуулж үзүүлээд. Дээрэс нь юу хэлэх гээд нэхэр зэрэг өшөө олон ийм буянлаг бурханлаг үйлийг бүтээх залуучууд бас үзэж урам аваасаа сэтэл аваасаа гэдэг үүднээс нь хүргэж байгаа шүү. За мэдээллийн захим сайтуудаас их сурвалжийг би дуулгаад явж байгаа. Залуу.com-ийн мэдээлэл энэ байсан. За үндсэн асуудал руугаа оръё. Банкнаас сулгаас ихний хулгай. Төрийн банк 3 захирал 3 тээлрийг 2461 дугаар ангид цагдан сагдуулсан ийм мэдээллийг мэдээ цэгийн сайт өнөө өглөө шуурхаар оруулсан. Энэ сарын 23-ны орой Төрийн банкны гүйцэтгэх захирлаар ажиллаж байсан Ц. Одоо ажиллаж байгаа Г нарын 3 захирлыг болон 3 тээлрийг авилгатай тэмцэх газраас саатуулсан. Авилгатай тэмцэх газрын мөндөдний шалгах хэлцээс Төрийн банкны нийт 6 нэр бүхий хүнийг өчигдрөөрөө баривчлан шүүхийн шийдвэр гүйцэтгэх газрын харьяа 2461 дугаар ангид хорьсон. За учир нь тэрбумаар яригдах зээлүүдийг гаргахдаа олон сая төгрөгийн авилга авсан байж болзошгүй гэдэгтэй холбоотой гэж. За энэ банкнд гүйцэтгэх захирлаар ажиллаж байсан Ц салбарын захирал нар нь Төрийн банкны төв болон тооцооны төвүүдийн зээлийн эдийн засгийн засагч нараараа дамжуулаад зээл судлуулан гаргадаг байсан. Ингэхдээ танил талдаа зээл олгуулахаас гадна зээлийн тодорхой хувийг авилгад авдаг гэсэн хэрэгт холбогдсон байж болцсогүй гэж. Монгол улс төрдөө банктай байх ёстой гэж байгаа Төрийн банкыг байгуулсан. Одоо Төрийн банкны үйл ажиллагаа энэ. За энд геймдэж би гоондооч би сони асуудал яригадаад байгаа шүү. Учир битүүлэг. Авилгатай тэмцэх газар шалгаж байгаа хэргийн талаар мэдээлэл өгөхгүй. Гэхдээ юу тодорхой? Зээлийн эдийн засагч нараараа судалгаа хийлгэж байгаа. Бусдад зээл гаргаж өгөөд дундаас нь ахуул авдаг байсан гэж байна. Хинд гаргаж өгдөг байсан. Яаж гаргаж өгдөг байсан гэдгийг учир ингээд цаашаа үргэлжилж байгаа. Би нэвтрүүлгийн ихэнд хэлсэн. Энэ улс их орн тэмцэхгүй иргэн мөхдөг гэдэг үг чинь энэ байгаа байхгүй. Энэ улс орн бүх төвшөндөө хулгайчийн орн бол. Яагаад энэ залуучууд өнөөдөр 2461 дугаар ангид очиж байгаа юм? Шалтгаан нь ердөөсөө энэ мэтээс болж байгаа байхгүй. Дараагийн мэдээлэл чухал цэгийн сайт. Улсын их хурлын 3 гишүүний эзэмшдэг компани давуу эрхээ ашигладаг хөнгөлөлттэй зээлийг авсан. Яаж авах вэ? Яг одоо энэ яригдж байгаа замаар очиж авч байгаа юм. Энэ Улсын их хурлын гишүүн Болор Чулууны Дорнод гурил. Улсын их хурлын гишүүн Солтааны Монгол Шаазан. Зам тээврийн хөгжлийн сайт Содбаатарын Эфото Анарван. Хөдөө аж ахуйн сайт Батцөргийн тээвэр ачлал компаниуд жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх сангаас хөнгөлтөө зээл авсан тухай мэдээллийн хэрэгслүүдээр гарсан. За зарим нь үгүйсгэж эхэлж дөрвжээс. Би юм байгаагүй. Гэтэл энэ үуч баримтны төсөл сонгон шалгаруулах хорооны хурлаас урт хугацаатай хөнгөлтөө зээл олгохоор дэмжигдсэн иргэн аж ахуйн нэгжүүдийн нэр зэгж 2018 оны 4-р сарын 3-аас 16-ны өдрүүдэд төсөл хүлээн авсан.
За жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгч иргэн аж ахуй нэгжүүдээс ирүүлсэн төслүүдийн хүнсгүүд аж ахуй хөнгөн үйлдвэрийн сайтын 17 оны 6 дугаар сарын А76 тоод тушаалаар батлсан ийм журмаар сонгосон. За одоо тэр нь яг энэ журмыг иргэд мэдчих. Энэ дотор хараарай. Энэ дөрвөн төрийн түвшээ сайд нарын компаниуд дөрвөлөө байж байна. Дорнод гурил энэ байна. 29 дээр нь. Энэ улаанаар хашигдсан байж байгаа. Монгол шаардсан байна. Энэ. Тээвэр ачил байна. Энэ байна. Эфота Анраван гэдэг энэ компани байна. Бүгд байна. Тэр жичгээд энэ төслөө өгсөн боловч дээрх жагсаалтад ороогүй иргэн аж ахуй нэгжүүд төслийн хариуг төслийн бичиг баримтын хамт 18 оны 6 дугаар сарын 15-ны дотор жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх сангаас ирж авна уу? Энэ хугацаанаас хойш төслийн материалыг архив шилжүүлнэ гэж. Болоод өнгөрцөн процедурын тухай бид нар ярьж байгаа. Ийм л нөхцөл байдал, ийм л дүр зураг байна да. Бидний энд чинь бас маш их итгэж, дэмжиж, бас энэ их хурл төр засагт байгаа энэ 76 гишүүдээс илүү иргэнлэг голчтой эх оронд сэтгэлтэй гэж харж ирсэн улсууд хүртэл ингээ ороо явцсан байгаа даанч харамсаж байгаа. Хоёрдугаарт нь жижиг дунд үйлдвэрлэлийн хөнгөлтөө зээл гэдгээр ямар том хүмүүсийг дэмжээвэ? Энэ улсууд яагаад ийм жижиг дунд үйлдвэрлэлийн зээлийг авах хэмжээнд очсон юм бэ? Тэгээд энэ дэр бүх мэдээлэлийг бичсэн байгаа байхгүй юу? Энэ чинь ерөөсөө жилийн 3% хүүтэй байна шүү дээ. Тэгээд тэрбум 300 сая, тэрбум 600 сая, 2 тэрбум 100 сая маяг гэдээ ингэж авсан байна. Жилийн 3% хүүтэй. Жилийн 3% хүүтэй жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжих зээлийг аваад эргүүлээд арилжааны банк нь жилийн 30% хүүтэй хадгалж байгаа. Юу ч хийхгүй зүгээр жилийн хүүн дээрээс энэ хүн 26-аас 27%-ийг идэж байгаа. Өнөөдөр түрүүчийн баримтанд дэлгэгдээд эхэлж байна. Жилийн 3% хүүтэй авсан зээлээ энэ нэр бүхий эрхмүүд эргүүлээд сарын 2.6% хүүтэй буюу ингээд энэ чинь 10 сар нь 26% хүү болж шээ. Жил чи 12 сард. Ингээд эргүүлээд 3% хүүтэй авсан зээлээ 30% хүүтэй хадгалдаг. Яаж Монгол жижиг дунд үйлдвэр хөгжих юм бэ? Энэ усуудыг жижиг бизнес эрхлэгчид гэхээр Монголд хин том бизнестэй болох юм бэ гэдэг. Жижиг дунд үйлдвэрлэлийн зээл нь их хурлын гишүүд засгийн газрын сайдуудыг дэмжиж явдаг болсон тогтолцоог л ярихаас өөр аргагүй болчихсон. Ичхгүй улаахгүй тайлбаруудыг хэлж ин л да түрүүчээс гарч ирээд надад бол компани байхгүй л гэн гүтгүүлчлээ л гэж юм. Ёстой булхаа булчингараа гэж гардаг л юм шүү дээ. Энэ баримт чинь нэгэнт л энэ хэвлэл мэдээллийн байгууллагын та нөхдийн араар мөрөөр орцсон бол гаргаж тавьж л таараа байхгүй юу? Одоо энэ бүр цаашдаа бүр ингээд бүр булаагаад хэлэх юм билээ. Өнөөдөр энэ нэр бүхий энэ 3 гишүүний араас яригдж байгаа хүмүүсийг би одоо материал нь тодорхойг болохоор хэлж болохгүй. Бүр арайч гэмээр хүмүүс байгаа байхгүй. Гэхдээ та бас ингэж төр төмнөө ингэж луйвэрдэж амьдрд юм уу? Бараг ам асуумар хүмүүс хүртэл байгаа. Гэхдээ даанч явдаггүй. Энэ хүний нэг гишүүний авсан тэрбум төгрөгөөр 10 жижиг дунд бизнес эрхлэгч хөлдөөрөө болсон шүү дээ. 100 саяын ийм хөнгөлтөө зээл өгсөн бол ингээд бодохоор харамсалтай. Дараагийнх нь улсын ерөнхий прокурор инх хамгаалалтын өнөөдөр энэ нүүрсний асуудалд хэрэг бүртгэл нээсэн авилгатай газар шалгаж байгаа гэсэн мэдээлэл өгсөн. Энэ улсын хурлын гишүүн илийнх бол асуулт асуудаг. Нэгдүгээрт энэ офшорын хуулийн хэрэгжилттэй холбогдуулаад Монгол улсад хичнээн төгрөг орж ирсэн. Тоо хэлэх боломж байна уу? Энд бол шууд хариулт өгсөн байсан л дээ. Офшороос мөнгө орж ирээгүй. Энэ бүр хулгайчиг хил даваад явчлаа найзуудаа. Хоёрдугаарт нь яасан гэхээр 10-аас 11 онд Дүнгийн говийн гашуун сухад томтоор 3758 машинаар 379 мянган тонн нүүрс номер дугаартайгаа илрээд гайлын бүрдүүлэлтгүйгээр гарсныг илрүүлсэн прокуророос хэрэгсэхгүй болгосон. Энгийн хүний нүдээр харахад хууль хяналтын байгууллагууд шалгаад бүх бичиг баримтыг тогтоочод байхад 13 онд хэрэгсэхгүй болгосон. Энэ дээр нэг ноцтой асуудал. Бид нар нүүрсний хулгай гээд 10-11 оны юм хэрэг яриад байгаа шүү дээ. Тэгсэн чинь ерөнхий прокурор яасан гэсэн чинь ингээд инкол гişүүн асуулт асуусан юм байна. Тэгсэн чинь ард нь яасан дахиад шинэ нүүрсний хулгай гараад ирсэн. Өмнөх хулгайг хэн хулгайлсан, хэн хулгайлуулсан, хамтарч хийсэн юм уу гэд ингэжсэн чинь дахиад шинэ хулгай гарч ирсэн. Энэ нүүрсний асуудалд хэрэг бүртгэл нэгээд авилгатай тэмцэх газар шалгаж байгаа. Шалгаж байгаа учраас тодорхой мэдээлэл өгөх боломжгүй. Таны ярьж байгаа асуудлыг нэг бүрчлэн шалгаж байгаа гэдгийг хэлэх байна. Өмнө нь буюу 10-аас 11 хооронд нүүрсний хэрэгт холбогдох хэдэн хүнийг шалгаж байсан бөгөөд тус хэрэг 13 онд хэрэгсэхгүй болсон байдаг. Тус нүүрсний хэргийн асуудал тухайн үеднээс хэрэгэх гэж оролцсон ч хөөн хэлцэх хугацаа дуусчихсан. Яг харахгүй ноцтой асуудал үүссэн, машинуудыг хоосноор бүртгээд цааш гаргасан, татвараас зайлсхийсэн, татварын хэмжээ нэлээд их хэмжээний асуудал байгаа. Шаардлагатай гэж үзвэл мэдээлэл өгье. Ийм ойлгомжтой.
хуулийн тамга барьсан хүн ингээ хэлээ сууж шít. Өөрөөр хэлэх юм бол нүүрстэй машиныг хоос машин гэж хэлээр гаргадаг. Тэгээ тэр хэдэн машин гэж бодож байна. 3750 хэдэн машин. 3 машин биш, 30 машин биш, 300 машин биш. 100 тонны даацтай баг 4000 ширхэг машин хэлээр дүүр нүүрс аччаад хоосон гэдэг бүрдүүлэлт хийгээ гарч хахад Монгол төр хаана байсан. Энийг төрийн хулгай гэж хэлнэ үст. Энэ чинь хохирлын тооцох юм бол 25 сая доллар буюу 60 орчим тэрбум төгрөг гэж хэлсэн шүү. Зүгээр л нөгөө одоо энэ дуйлантай 60 тэрбумын хэрэгтэй эзэлж байгаа. Тэр 60 тэрбум чи бүр ёстой үгүй зайлж шин. Зөвхөн энэ хардаа энэ одоо өнгөрөх өдөр ингээд хөвлийнхэн бүгд мэдээлсэн. Би бүр дахин босгож ирж байгаа ярмаар байна. Ямар баян юм бэ бид нар. Утаанд зарцуулагдсан мөнгөний 500 тэрбум салхинд хийсэж байгаа. Гэхдээ тэг хэдийг зарцуулсан юм бэ? Өчигдөр уг нь 160 хэдэн тэрбум гэдэг мэдээлэл өгч байсан мэт. Утаанд зарцуулсан мөнгөний дүн. Гэхдээ 500 тэрбумын зөрчил илэрнэ гэдэг чинь хэдийг зарцуулсан юм бэ? Хэдэн хүн холбогдож байгаа гэсэн чинь 24 албан тушаалтанд байгаа. Гэхдээ та 24 чи ямар цадаж хахадгүй ийм 24 хүн юм бэ? Энэ усчин утаан дотроос улсын чинь нийслэл үзэгдэхий байл шүү дээ. Улаанбаатарчууд угаартаж өглөө. Жил болгон ийм хөгийн юм ярьдаг, жил болгон утаагүй зуух ярьдаг, жил болгон утаагүй түлш ярьдаг, хэрэгждэггүй хийгддэггүй ажил би өчигдөр ярьж байсан. Өнөөдөр гэхэд утаагүй түлш буюу сайжруулсан шахмал түлшний 80% нь Улаанбаатар хотод ирдсэн байх хэрэгтэй байсан байхгүй. Ингээд одоо хаана хэрэглэгдэх ёстой тэр зорилттой хэсэгтээ буух ёстой нэг ширхэг сайжруулсан түлш алах ёстой. Өнгөрсөн хугацаанд гэхэд 500 тэрбум төгрөгийг бид нар утаанд зориулаад салхинд хийсгэсэн байгаа. Энэ мэдээллийг зариг цэгмээс бүр яг их сурвалжаас нь төрийн ордонд өгсөн ярилцлага байна. Үзэгч та бүхэн хүсвэл ороод үзэж болно. Баримтгүй хэнийг ч хүтгэж яахгүй. Энэ 24 хүний нэрч дэлгэгдэнэ. Ерөнхий сайд тургуулсан юм л. Одоо энэ засаг нэг ийм сонин нөхцөл байдал үүслээ. Яг шударгал хэлээ. Болж байгаа, бүтээж байгаа, урагшлуулж байгаа, өндийлдэж байгаа үйл ажиллагааг үргэлж дэмжиж байгаа хэлж байгаа. Алагтай яринтэй л байгаа. Энэ засгийн газар, засгийн тэргүүн үндэ яг нэг юм ярьсан шигэ нийгэмд хүлээлт шигэ байх болчихлоо шүү дээ. Нөгөө сэлэм яас байна уу? Ер нь байгаа мó сэлэм. Эхлээд энэ сэлэм эргүүлэн ингээд энэ хариуцлагагүй энэ үйлдэлүүдийг таслан зогсон. Алтан амиа хайрлахгүй гэж тангараг өргөсөн ард иргэд итгэчихсэн. Одоо сэлэм байна уу? Сүүлдээ сэлэмний ир мохлоо гэжээс одоо эргүүч байсан ер нь одоо сэлэм байна хайж. Яагаад энэ засгийн газар, хэрэглэх газар, салбар яамдууд нь дунд доод шатныхаа энэ авилгын үүр уурханд хариуцлага тооцохгүй байна. Хариуцлагагүй болохоор ч хулгай чинь даамжраа явуулдаг шүү дээ. Тэгээ одоо энэ хараа. Монгол улсын ерөнхийлөгч Асемын дээд хэмжээний чуулга уулзалтанд оролцож байгаа. Олон улсын өндөр дээд хэмжээний эдийн засгийн форумд оролцож байгаа. Өнөөдөр Дэлхийн оюуны өмчийн байгууллагатай уулзсан. Дэлхийд шившгээд илгэж штэ энэ удаа чинь. Энэ өдрийн санны онлайн түгээгч DNN цэгмэнгээ сайт байгаа. Ороод үзээрэй. Дээлийн үсийн товчлцсан сайт байт. Дэлхийн оюуны өмчийн байгууллага сайн сонсож байгаа. Утаагүй зуух яндангийн патентийн талаар лавлгаа өгнө гэж. Биднийг доромжилж штэ одоо. Дэлхийн утаагүй зуух бүтээгээгүй юм аа. Зөвхөн танаах л бүтээсэн. Дэлхийн тийм янданд шүүлтүр тавьдаг технологиг гаргаж ирч чадаагүй юм аа. Танаах л гаргаж ирсэн. Тэгээ ерөнхийлөгч ингээд Дэлхийн оюуны өмчийн байгууллагатай ингээд уулзаад ингээд олон асуудлаар ярилцсан чинь тэн дээр нь ийм лавлгааг одоо танад гаргаж өгье гэж. Одоо бид нэр одоо энэгээр одоо өнгөрөх юм уу яах мэдэхгүй. Дэлхийд анх удаа утаа гаргадаггүй зуух үйлдвэрлэсэн ийм аимшигтай усуд болж байна бид нар. DNN цэгмэн гэдэг мэдээллийн сайт байна. Ороод үзээр үзэж тав. Тэгээ бүх хулгайгаа яаж дарддаг ийм технологи процессүүд чинь өдөр болгон гэрчлэгдэж байна. Дөнгөж өнөөдөр нөө алдартай 60 тэрбумын асуудлаар эргэн дорд зодов дахиад энэ манай үндэсний мэдээллийн төв дээр энэ хоёр давхарт мэдээлэл хийгээд гарсан. Хөгийн юм бэ гэмээр л ийм л болж байна. Авилгатай тэмцэх газар нотлох баримт гэж хэлээд энэ хурааж авсан iPhone 5 гар утсыг нь буцааж өгөхдөө эвдэл зогсон. Дээр нь өсөн бичлэг материал сэлтийг нь устгасан. Энэ 60 тэрбумын хэргийн
эргэн тойрон хамаарал бүх материалуудыг баримтгээд энэ иргэнээс хурааж аваад буцаагаад өгөхдөө 8 удаагийн байцаалд авсан байгаа. Мэдүүлэг авсан байгаа. Буцаагаад өгөхдөө бүгдийг устгацсан. Хуулийн байгууллагч ингэж ажиллах юм. Энийг хэрэг гэж үзээд байгаа. Хэрэг гэж үзээд хаачлаа гэж мэдээлээд байгаа. Энэ хэрэг биш шүү дээ. Төрийн эрхийг хууль бусаар авсан орлого байхгүй. Эргэн дор зодовч гэсэн хэлжсэн. Энэ төрийн үйлдэлийг төрийн эрхийг хууль бусаар авах гэсэн оролдлого байсан гэж. Би оролдлого гэж хэлэхгүй. Авчихсан, чадсан байхгүй. 60 тэрбумаар Монголын төрийг авцсан. Эндээ өнөөдөр энэ хулгай бүх төвчний хулгай газар авцсан бид нар энэ 60 тэрбумд дарлуулаад явж байгаа. Аимшигт юм ярьж байгаа. Тэгээд ганцхан юм байна. Энэ ч бас нэг хүн байхгүй өөрөө. Үхгээс бусдыг л үдцэн явж байгаа шүү дээ энэ халаан дундуур явах та. Нэг юм дээр маш тооцоог ганцсан ба. Тэгээ эргэн дор зодоо өнөөдөр яах гэж мэдээлэл хийсэн гэхээр зэрэг надаас хурааж авсан нотлох баримт энэ авилгатай тэмцэх газар хурааж авсан гар утас одоо бичвэр юу гэдэг те бүх их усруудыг аваад ингээ буцааж өгтөө устгасан гимтээсэн ийм нөхцөл байдалтай байл. Харамсалтай тэд нэг юм тооцоогүй. Би бүх 60 тэрбумын баримтыг хувьлаад хадгалсан байгаа. Энэ нэгээр зогсохгүй хувьлагдсан байгаа. Шаардлагатай гэвэл одоо ч над 60 тэрбумын бүх баримт байна гэсэн юм. Та нарын энэ бол эвлүүлэг, энэ бол гүтгэлэг гэж байгаа энэ үйл ажиллагааг чинь дахиад илэрхэж бэлэн байна гэсэн юм. Ингэдэг л байна. Одоо чинь нотлох баримтыг л устгачдаг байх юм шүү дээ. За би нэг юм асууя. Мэдтэн хариулаад өгөөрэй. Аль ч шүүрэн телефоны дугаар барьдаг байсан датагаар интернет орохоор зөндөө удаа тэгээд датагаар орж байгаа дата дуусаад нэгж рүүгээ орохоор 5 секунд ч бололгүй утсан тэдэн төгрөгийн нэгж байсан хамаагүй шууд дуусчих юм аа. Оператороос асуухаар интернетэд хандлт хийсэн байна. Утасны чинь төлбөр юу нэ оператороос интернет хандлт хийсэн байна. Утасны чинь аппликейшнууд апдейт хийсэн байна гэсэн хариулт өгдөг. Миний ойлгохгүй байгаа юм датагаар орж байхад яагаад тэр апдейт нь хийгдэхгүй яг нэгж рүүгээ орохоор хийгддэг юм бэ гэсэн байна шүү. За юун сайхан юм боддөг юм бэ? Билгээ наадуу чинь тэр жижиг дунд үйлдвэрийн зээлийг банк пост болон том ломбарданда өгөөд бидэнд өндөр хүүтэд зээлж ард түмнээ шулдгаа. Тэр сайдуудыг огцруулъя гэсэн байна. Сайн хоёроо хөдөөний хаан банкны мөнгө хүлэгч нартай холбоотой байдаг шүү. 10% хүүтэд зээлүүлээд тэгээ зээлдэгчээ дарамтлага гэсэн байна. За энэ дэнднэл гэж байна. 1072-ын талаар мэдээлэл байна уу? Манай гайлынхан хоосон гэхээр нүдэнэд би сохор гэд гаргаж дээ гэсэн байна. Ямар баян орон юм бэ? Ямар хүн чанаргүй хүмүүс бидний толгой дээр гарч суугаа вэ? За бариад хуулийн дагуу арга хэмжээ аваач цаг нь болсон шүү дээ гэсэн байна. Угаартж өгч байгаа нялхас хүүхдүүдэд хэцүү байгаа шүү дээ. За 20 онд 2 том намаас ганц ч хүн гарахгүй байх хэрэгтэй. Бүгд хулгайд гарчихсан байна гэсэн байна. Би ч одоо хэнийг гаргах юм ба төгөр. За сэлэн байдгаа хогорхоос сүгч байхгүй хулгайлаж явсан шүү дээ л гэж байна. Сурагчдын амралтыг болгоно гэсэн яасан бэ гэсэн. Өнөөдөр шийдвэр гарна гэсэн ямар нэгэн шийдвэр хуралцсан уу хуралдаагүй шийдвэр ямар ч гэсэн гараагүй. Захилгааны хүчтэй л өсгөгч байнга зарна. За энэ одоо юу вэ? Заруулаа явчлаа. Захилгаан гэхлээр чинь одоо уншааж явсан чинь зар болоод явчлаа. Зар илгээхгүй шүү. За ерхий сайд дүрс үхээ засгийн газрын гишүүд чинь татврын мөнгө хулгайлаад монголчуудыг шулаад байна. Яа гэж бодож байна? Сэлмээ эргүүлгүй яах вэ л гэсэн байна. За хужаанаар авсан нүүрсээ маш том нөхөн зойронд нөөцлөд байгаа штэ. Бид нүүрсний нөөцөө дуусгашаад эргүүлээд хятадуудаас худалдаж авч нүдний булаа болох юм биш үстэй л гэж байна. Төрийн хулгайчдыг одоо яах вэ? Ард түмэн минь ээ. За энэ зөрчний хууль гэж нэг балаа юм хулгайчлал өөрчлөлт нарт үйлчлэхгүй юм аа. Утсаа алдаад цагдаад өгнө. Автоматар үнэлгээ тогтоогоод хөдөлмөрийн үсний доод хэмжээнд хүрэхгүй байна гэдэл хэрэгсэхгүй болгочихно. Тэгэл хулгайч хажууд инээгээд л явж байх юм аа гэсэн мэт. Баянзүрт дүүргийн 11 дэх хороо буюу ногоон зойр хууль хөлийн голын айл нь өрхүүд иргэн тусламж түргэн тусламж дуудахаар хонхрын түргэн дууд гинэ. Хонхрын түргэн дуудахаар багтаа 2 цагийн дараа ирдэгэ. Энэ арай л биш байна. Машин эвдэрсэн янзалж байна. Янзалж байж очино гинэ. Очиж аваад үзүүлчихэд буцаагаад хүргээд өгье гэхээр үгүй ээ өөрийн машинаар явна гин. Үнэн хэцүү байна л гэсэн байна. За тог өсгөгч зарна шүү. За зарыг бити явуулаа манайхаа. За бас өнөөдөр Арслан цэгийн сайтныг ноцтой мэдээллийг нийтэд хүргэсэн. Судалгаа танилцуулж байгаа. Гэр бүлээ цуцлуулсан иргэдийн тоо 3 дахин нэмэгдчихлээ. Олон сайхан юм болж л байгаа л. Болохгүй юм энэ нийгэмд ч газар авчлаа шүү. Гэр бүл салалт 3 дахин өсчихэж штэ.
Монгол төрд бодлого алга шүү дээ. Бүтэн бүлээн гэр бүлээ хамгаалах төрийн тогтолцоо механизм алга шүү дээ. 3 дахин гэж байгаа шүү дээ. Арслан цэгийн сайт дээр байгаа. Энийг би бас заавал ороод үзэр гэж. Залуучуудтай хэлж л байна. Одоо өнөөдөр бол шууд нийгэмрүүлэлт төлөгч л да залуучуудаа хариуцлагатай бай. Гэр бүл гэдэг бол улсын энэ чинь айл болохыг төрийн хэрэг гэж үздэг Монгол уламжлал байж шүү дээ. Энд дээр хариуцлагатай ханд гэдэг мөчнөөн зөвлөгөө мэдээллүүдийг л өгсөн байлээ энэ арга хэмжээгээр. Гэхдээ би юу хаашаа хандаж ийм гэхээр төрлөө хандаж байгаа юм дахиад. Чи зүгээр залуучууд чинь гэр бүлээ цуцлуулж байгаа байдал 3 дахин өсчөөд байхад төрийн бодлого гэж юм байдгүй юм. Төр иргэнээ хамгаалдаг бодлого гэж алга шүү дээ. Энийг бүр юу гэж хэлмээр юм. Өрх толгойлсон ээжүүд чинь утгаа алдлаа шүү дээ. Ганц би аауд ч гэсэн маш их болчихлоо шүү дээ нийгэмд. Эндээс эхлээд улс их орончин эмтерхий доглон сэглэн болж эхэлж байгаа байхгүй. Бүл бүтэн байх чинь тэр тусгаар улсын чинь үндсэн нэг тийм гол баг нь байгаа үстэй. Тэр бүл бүтэн байж ш. Тиймдээс гэр бүл болохыг чинь төрийн хэрэг гэдэг үстэй. Төр энэ хэрэгээ гаргал та. Дараа нь энэ үз. Бас нэг хариуцлага гоо. Энэ сонгоо харихын дүр. Гэр шата 5 хэрэг нь асуучлаа ш. Би наадах яг уншаа сууж юм л та. Маш олон асуудал ингээд яригдчихна. Бид нөгөө утааныхаа хэрүүлийг хийсэрэн байдал төрүүчээс ингээд хүүтэрч эхэлж байгаа нөхцөл байдал чинь 5 хүний амиар тохио өгж штэ. Энээс илүү ямар том сигнал энэ төр зэсэгт хэрэгтэй юм бэ? Гайхамшигтай хариуцлагагүй одоо бүр үнэхээр нэг юм хэл хүүг багтахгүй штэ. Нэг айл нэг гал боломж сүрлээ штэ. Ярьсаар байтал. Бүтэн хэрэлдэж хилцэж байж нэг яндангийн шүүлтүүрнээс салсан чинь одоо нөгөө сайт чинь Б үйлбэрээ сонгоо явцсан. Мэргэн санаа бол. За айлуудын янданд 54 тэрбумаар энэ утаа шүүгч тавьж чаддаг юм бол уурын зохнуудад 3000 уурын зохонд юу яа. 22 тэрбумаар тавина. Одоо айлын янданд болохоо байнгут нь уурын зохны янданд тэр шүүлтүүрүүд явах. Нэг ч гэсэн айлын нийгмийн асуудлыг шийдэлт. Нэг ч гэсэн өрхийн халаалтыг цахилгаанаар шийдэх ийм нөхцөл байдал руу иргмээр биш бид нар. 500 тэрбум төгрөг та нар утаанд цацсан 24 хүн дээр ингээд хэрэг яригдчихэж шээ. Үндэл хариуцлагагүй юм. Бүх газар том жижиг гэхгүй хариуцлага. Нөгөө 19 сая төгрөгөөр бодчихсан шарт тэмдэглэгээ арилцсан байна. Технологи алдаа. Технологи алдаа. Технологийн горим алдагдсан. Гэрэл гудамжинд чинь бас нэг газар буудаа байж тээ. Тэр гэхдээ өөрснийхөө нийгмийн хариуцлага өрөөнд хийсэн л гэсэн тэгээ байхгүйсэн л тоо. Энэ уг нь төвд түгжирлийг саармагжуулах зорилготой зураас гэж тайлбарлаж байсан шүү дээ. Түгжирж ийн гэдэг чинь түмэн машин явж ийн л гэсэн үг үст. Үгүй харин тийм. Тэр машины ачааллыг дааж явах хэрэгтэй бодог тавих хэрэгтэй. 7 хоног. За нэг хонцсон уу мэдгүй. 19 сая төгрөгөн дээгүүр 7 хоног бүжгэлждэг бид нар ийм л баян байгаа. Ийм цамаа. Ийм хариуцлага. Өнөөдөр бүр янз янзын асуудал бүр юу вэ гэмээр юм байна. Миний ярьжсэн сэдв. Хулгайчиг барихын үлгэр буюу 195 саяын зам гэж. Дахиад энэ яг тэр миний амьдарч байгаа орчинд үүсэж байгаа проблем асуудлыг бичсэн байна. Юу болоод байна гэдгийг хангалттай баримт материалаар гаргаж ирээд дэлгээ тавьж шин. Хууль хяналтын байгууллага, хот дүүргийн удирдлагууд энэ дээр анхаарал хандуулж ач холбогдол өгж байгаа хүн байхгүй. Улсын хурлын гишүүн их хурлын гишүүн хүртэл оролцоод шийдэгддэг. Одоо энэ чинь сүүлдээ бүр амар сони юм болж шин. Хулгайчигаараа барьераа гэж хашгирж байгаатай адил болж байна. Өөрөөр хэлэх юм бол дахиад нөгөө газар давхурдуулж олгосон. Бусдын эзэмшилт хууль бусаар халтсан хэрэг болоод эхэллээ шүү дээ. Энэ. Төрийн байгууллагын нэр барьж зам засуу, тавьсан замыг нууцаар сүйтгэсэн үү? Төрийн цагдаа яагаад хөдөлсөнгүү? Бүх асуудлыг ингээд мэдээмээ сурвалжлаа гаргаад ирсэн. Газар булаацалдсан тэмцэл хүний амьд хүрэх вэ? Одоо эцэстээ ийм нөхцөл байдал үүсэж байна. Энэ. Юу гэж хэлмээр юм тэгээд ийм л сонирхолтой болж байна доо. За энэ төр иргэдэд ядуу ойлгох бодлого урьж байгаа шүү дээ гэсэн байна. Үр хангаад тог хөнгөлөх юм болов уу гэсэн байна. Уртаанд зарцуулсан 500 тэрбумаар гэр ороолол байхгүй болох байлаа л гэж байна. За энэ лөөвчдөж яах вэ? Олон улсын шүүхээс тусламж зөвлөгөө авбал ямар вэ? Хаана юу болоод байгаа юм бэ? Болохгүй юм Монголд дүүрэн байна л гэсэн байна.
60 тэрбум цагдаа энтрээр яваад шийдэгдэхгүй зүгээр шууд иргэдэд харуулаа л гэсэн байна. 6 дугаар сарын 10-наас хойш хичээл хийх боломж залуу хөгшин хүүхэд гэлгүй боломж болдгоо гэсэн байна. 9 дугаар сард бүх торгуулийг нь төлөөд худалдаж авсан машинд өнгөрсөн 5 сарын торгуул цэгийн мэнэр шалгахад гарч ирэх юм а, энэ арай биш байна. Хаа байсан 5 сарын замын бичлэг одоо шалгаад сууж байдгийн байх таа л гэсэн байна. Энд чи торгуул цэгийн мэнэс устгагддгүй юм биш үү чинь. За манайханд наад тулгаачтайгаа тэмцээч. Монголыг залгиж дууслаа. Ерхий сайдаа та гарч ирсэн жишгээ намынхантайгаа тооцоо удах цаг чинь болжээ гэсэн байна. Хангаа хотхны халуун хүт усны зэв хэрээс сэтэрлээ гэж. Хулгай хийсэн нь илрээд байхад эхнээс нь хариуцлага хүлээлгээд байх хэрэгтэй штэ. Цаазаар авахд ч болохгүй юм алгаал гэж байна. Монгол улс чинь цааз уус шүү дээ. За энэ хэрээр ард түмний карма хоосорж байгаа олон хүн хохирж байгаа гэдэг утгаар нь тэднийг хайрлаад хаацаалаад байгаа болио. Ард түмэнд босгоцог болжээ. Алин болгон шогшорч суух байл гэсэн байна. За хангаа хотхны халуун хүт усны зэв нь хэтэрлээ шүү дээ л гэж. Цасаар шуураад ихэлсэн. Жолооч нар анхаарал болгоомжтой яваарай. Цааш нь дамжуулаарай. Дарханд бол одоо амар цас орж байна чинь. За энэ оройд гэхэд Улаанбаатар хот руу энэ цаснд бараг ороод ирэхгүй. Хангаа хотхны оршин суугч хин гэдэг иргэн сая сэтгэгдэл бичсэн байсан бэ. За тэр иргэн сэтгэгдлээ баримтжуулаад явуулаарай. Ямар ус гарч байгааг зураг хүргийг аваад их амархан шүү дээ. Бид их энгийн юм нэгж байгаа шүү дээ. Авг жав даваа жаргал гэдэг хүн байна. Лайныхаа энэ хаягдуул зургийн шидчихэл байхгүй юу? Ингээд үзвэл. Энэ орон сууцны хотхоноос бас ингээд ийм тийм байгааг байхад ингэсэн гэдэг зарга ирж ийсэн. Би оршин суугчдыг бол энийг бас баримтжуулаад явуулаарай гэж хэлээд байгаа. За гэр бүл салтын гол шалтгаан нь ажлын байрны хомсдол хөдөлмөрийн үнэлэмж бага байгаа явдал шүү дээ гэсэн байна. За энэ авилгач төрийг ард түмэн бидл сольж гадаадын хөрөнгө оруулалт нэрээр улс орныг минь хоослагч компани хувилдагч нарын толгойг авахгүй бол тэдэнтэй хариуцлага тооцдог шүүх төр гэж байдаггүй гэдгийг Киргизийн туршлага харуулж байна шүү. Ард түмэн бид оршихуй эс оршихуул гэж байна. За мэрэгжлийн урд чадвар гаргаж 300 хүний амь аварсан машинч туслах машинч хоёрч бас албан үүрэг гүйцэтгээд явж байсан юм шүү дээ л гэж байна. Яг уу ард түмэн яаж энэ хідэн хулгайчдаас салах вэ л гэсэн байна. Одоо зөвхөрөнгөө барж дуусч байна дөө. Одоо чадаж байгаа юмд монголчууд яахын дараагийн ерөнхий сайд чинь Эрдэнэ ерөнхийлөгч Батүл та нарын сонгогчл таараа гэсэн байна. Энэ хүмүүсийг одоо сонгох гол байна шүү дээ л гэсэн. Бараг л хэлчихлээ л дээ тий. За наа 76 төр барьж чадахгүй бол гадаадаас мэрэгжлийн улс төрч түрээслэх үү гэж байна. За тэр газрыг булаацалдаад бэлэн гинэт баяжих гэсэн хүмүүс их болжээ. Түлс дахиад нэмэгдлээ. 2390 болчихлоо л гэж байна. За энэ та хаанаас үзэж байгаа вэ? Тэр газраа бас бичээрэй. Татвар өгөхөө болдгийм үү? Яана тусал бүжиг өнөө өглөө шатхуун нэмэгдчихлээ гэдэг бас нэг бүнс юмсаас явуулсан мэдээлэл байсан уу? Би ч одоо шатхуун хэрэглэхээ болоод удаж шүү дээ. Одоо шатхууны үнэ дийлэхээ болоод нийтийн тээвэр чинь одоо төвд замаараа хурдан явдаг болохоор харин ч хурдан юм. Төгжрөхгүй замарч. Нийтийн тээвэртэй холбоотой нэг загтал хэрснийг би бас нэг бисэн ярьсан дээр уншаад өгчдөг. За таарийн явуулдаг нэвтрүүлгийг үргэлж үздэг баярлалаа. За баруунаасаа зүүн тийшээ автобус улсын их дэлгүүрийн баруун тал зогсоод улсын их дэлгүүрт хүмүүсийг оруулахын тулд гарц гаргаж бүх тээврийн хэрэгсэл зогсож байна. Үүнийг шууд мөнгөн завьяа дээр зогсоовол төгжрөл байхгүй хүмүүс нүхэн гарцааргаач хүмүүсийн аюулгүй байдал ч гэсэн асар ач холбогдолтой юм а. Олон хүүхэд хөгшдөд тайван явах боломж олгох юм а. Энэ бол төгжрлийг саармагжуулах өтгөс хүүхдийн төлөө гэсэн багц жолов ач тустай үйл ажиллагаа болж байгаа юм а. 2. Бидний хэдэн хөгшөд өглөө бүр цэвэр агаарт гарч гимнастик хийх, алхах, мөн гранд голф гэнэ тоглох зэрэг үйл ажиллагаа явуулдаг юм а. Гэтэл Сонгойрхон дүүргийн 13 дугаар хорооны иргэдийн төлөөлөгчдийн хурал цоожилчод тоглох гэхээр зохиуруудыг нь хурааж авчаад янз бүрээр доромжлоод өгөхгүй юм а. Энийг ямар газар хэлэх вэ? Юу гэдэг тоглоом гинэ? Гранд голф гэнэ хөгшүүд тоглодог штэ ингээд модон бөмбөг шиг юмар ингээд. Тэгэл тоглуулж чаач дээ чинь. Өглөө 7:30-аас 8:30 хооронд тоглодог гэж штэ. Хөгшин настай хүмүүсийн одоо нарлах суух бүх газрыг нь барилга байшин болгоод тэгэд нэг газар баригдсан газарт нь очиод тоглох гэхлээр зэрэг тэнцээч ямар архиугаа суугч байгаа штэ. Үгүй харин тийм. Ахмадууд л чөлөө цагаа өнгөрөх шүү штэ. Одоо энэ чинь нэг шатар өрөөд суудаг талбай хүртэл байхгүй болов. Бүгдийг хамаар аваад булгаалал идээл дууссан шүү дээ. Энэ нэртэй устдаа шүү. 68-аас 83 настай Бадарч, Дэнзэн, Нямсүрэн, Бадрах, Наран цэцэг, Давг дорж, Магван, Чимэд самбуу, Ган хуйг, Цэцгэ, Амра, Насаа гэд ийм олон иргэн утасныхаа дугааруудыг бичээд баримттай хэлгээсэн шүү. За энийг бас тэр дээр дурдгсан хэддүгээр хороо гэж байна. Хорооны тэр иргэдийн хурал холбогдох улсууд нь бас анхаараарай. За өрсөлдөөний байгууллагаас захидлэрсэн байна да. Захидл юм уу? Энд чинь CD мэдээтэй болоо явчлаа.
Надад ч нэг үйл ажиллагаа. За ТV сэтгүүлч Монгол Коммент нэвтрүүлэгт шодрог өрсөлдөөн хэрэглэгчийн төлөө газраас. Гэт ийм сэдвтэй. За мэдээлэл хүргүүлэх гэж байна. Монгол Улсын засгийн газрын ивэлдор төрийн ордны их танхимд 18 оны 10 дугаар сарын 22-ноос 10 дугаар сарын 23-ны өдрүүдэд хэрэглэгчдийн эрхийг хамгаалах улсын зөвлөгөөнийг зохион байгуулахаар бэлтгэн ажиллаж байна гэж. За уучлаарай энэ өнгөрсөн юм байна тий. За ёстой өчигдөр нөгөө захиан дээр хурж амжаагүй ажил өнгөрч. За дараагийн удаа зохион байгуулах арга хэмжээнд чинь хугацаа хожимдолгүй мэдээллийг нийтэд хүргэж ажилланаа. Энэ удаад бол маш их хариуцлагагүй хандсан байна тий. Өчигдөр өнөөдөр 2 болоод өнгөрч байгаа юм шүү дээ. За тэгсэн энд ТV сэтгүүлч Монгол Коммент нэвтрүүлэг тэгсэн бас нэг иргэн захидлаа хийсэн байна. Тэг ийм захиа ирж. За Баянзүрт дүүргийн эрүүл мэндийн төвийн нүдний эмч зам байдлын харилцаагаа засаарай. Ёстой муухай ажтай хүн байна л гэсэн байна. За ямар зам байдлын харилцаа гаргасан бэ? Болор чимэг гэдэг үзэгч та нотлох баримтуудаа бас явуулаарай. 1072% худалдаж авна гэж зар их явдаг болжээ. Учир нь олдохгүй юм а гэсэн байна. Одоо энэ зар нь битгий хуурдагдаарай. Энэ онлайнаар гарч байгаа янз бүрийн зарууд бол өдөр болгон хэлж байгаа шүү дээ. Энэ бол хуурамч заруу шүү гэсэн. За Монгол Коммент нэвтрүүлгийн хамт олон нэвтрүүлэгч та хоёр сайн сайхныг хүсье гэж баярлалаа. Би хэд хоногийн өмнө эмнэлгийн хаалгаар хөлөөрөө биш хэвтээгээрээ муу очлоо. Гарцаа байхгүй л нөгөө ертөнцийн хаалгыг татажтэй гэсэн бодол төрж байсан. Гэвч хувь тавилан өөр гэсэн юм а. Алтан дэлхий дээр амьдрна гэдэг сайхан юм а. Хөрс дэлхий дээр хөлөөрөө гიშгэн мөрөө үлдээнэ гэдэг бүрж гайхамшигтай юм да гэдгийг ахин мэдэрсэн. Дэлхийн ээжтэй иргэн буух буцах хаалгыг татсан хүн л энэ гайхамшигыг мэдэрдэг болов уу? Хүн гэдэг мөнч богинохон бодолтой доо. Хизээч мөхгүй юм шиг амьдрах гэж зүтгэж зүдэрч явах нь тун чарамсалтай. Хүн амьдрах сайхан. Амьддаа бие биенээ хайрлаж эрүүл байх нь хамгийн чухал гэдгийг мэдэрсэн. Мөн намайг хөл дээр минь босгосон цагаан нөмрөгт баатрууд авралын бурхадтай баярлсан талархсан чин сэтгэлээ илэрхийлэхийг хүсэж байгаа бүлгөө. Энэ хамт олон бол Баянзүрт дүүргийн нэгдсэн эмнэлгийн дотрийн тасгийн их хэмж инхмаа совилогч асрагч хамт олонд нь баярлаж байгаагаа өндөр настан Бямбачав илэрхийлж байгаа юм шүү. Улсын нэгдүгээр эмнэлгийн цусны эмгэг судлалын их хэмж Мегмар сүрэн тасгийн хамт олонд бас талархал илэрхийлээ. Амьд явж алтай ягнаас усуух хувийг хайрлсан ачтангууд билээ. За эрүүл мэндийн их хувилгаан дарих бурхад та минь цаглашгүй дээдийн амар амгалан сайн сайхан бүхнийг хүсээрөө хүмүүсээ амьддаа бие биенээ хайрлах тэр агшинд бурхад хайр авирлаа илгээж бүтэхгүй болохгүй бүхэн эргэн хувьсаж буцдаг юм шүү. Амьд явах сайхан Баянзүрт дүүргийн 10 дугаар оршин суугч өндөр настан Бямбачав гэсэн байл. За ёстой гарцаагүй л нөгөө ертөнцийн хаалгыг татлаа гэж орсон гэж шүү газар. Манайхан ч бас дандаа тийм муу мухаж болчоогүй шүү. За 2020 онд замж яваад ман хоёрыг зайлуулна шүү. Нэг ч хүнийг сонгож болохгүй шүү монголчууд минь айл гэсэн байна. За Солонгосын 3 сарын визэнд ороод 60 хонлоо. Мэдээгээр 35-40 хоног байх юм а. Элчингийн лавсгаас асуугаар бодит байдал нь ийм байна гэхийн юу гэсэн үг юм бэ? Иргэдээ үнэн зөв мэдээлэл өгөөч. Улсын хурл засгийн газрыг дуудлага худалдаагаар дуудах цаг болоход ойрхон тэгтээ тэргүй төрийн гэсэн бункныг дуудлага худалдаагаар худалдаад дууссан шүү дээ л гэсэн байна. За 100 айлт гарцгиймээр байна л гэж байна. За наадуулаа шоронд хийл гэсэн сэтгэл их оронтойгоо л үлдмээр байна шүү. Эрхэн гişүүдээ бид нэгдэх хэрэгтэй шүү гэсэн байна. Барилганд бөөн цавчаа ажил хийхээр цалингаа өгөхгүй хүүхдтэй цэцэрлэгт өгөхөөр 22 хүүхдтэй оронтой байхгүй гэх юм аа л гэсэн байна. Хин шоронд хийх юм бэ? Хэнийг хин хизээ шоронд хийх юм байл гэсэн. За тог гурвлагчийн талаар мэдээлэл өгөөч ээ. Хэдэн 7 хонлоо шүү дайл гэсэн байна. Чи нэг энийг ёстой нэг маш их эрэлт хэрэгцээтэй нэг юм зарлчаа тэгээд таг болсон шүү. Харин тэгсэ. За энийг би ёстой иргэдэд эргүүлж танилцуулна. За 18 цаг 41 минут. Яг иймд боломж эфирийн зүгээс бидэнд олгогдсон юм билээ. Өнөөдөр за маргаашнаас бол эфирт цаг хэвийн горимдоо ороод үргэлжлэх байх. За ерөнхийдөө өнөөдөр нэг иймд асуудлууд олонний анхаарлын төвд тэргүүлэгч мэдээллийн нүүр хуудсанд байршлаа да. Та бүгд бас бидэнтэй цензургүй сайхан сонсдогтлээ хуваалцаж солилцсонд бас баярлалаа. Маргааш Монгол Коммент 18 цаг тэг минутаа энэ энэ дээрээс эргэж танд хүрнэ. Асуудалд авах гэхийн ухаанаар хандаараа үзэгчтэй. Урайгаа хэлээд дуусгая та. Монгол Комментэд нэгдэцгээе. Хаяг төмөрийн дэлгэцэнд өрцөн үед Кагоци бидэнд туслахаар ирлээ. Өвчин эхлэх болон хожуу альчууд эмчилгээний